Нарантуул зах зээл зарж ирсэн 10 гаруй нэр төрлийн тоглоомыг Солонгос улсаас 6 дугаар сард шинжилгээнд явуулсан. Шинжилгээний хариу муу гарч хар туглаг, кадми, боор зэрэг химийн хорт бодисууд илэрч эцэг гишүүдийн нэлээд түршээсэн. 6 дугаар сараас хойш хүүхдийн тоглоомын асуудал яригдсан боловч ямар ч асуудал шийдэгдэггүй 3 сар өнгөрөөд байна. Харамсалтай нь эцэг гишүүд хүүхдүүдэд ямар тоглоомоор тоглож хэрхэн цэцэрлэгээр хүмүүжиж байгааг огт мэдэхгүй байна. Харин энэ тал дээр анхаарал тавих ёстойг л сануулж байна. Тэгээ ямар тоглоомоор тоглож байгаа яг мэдэхгүй байна. Үслэг тоглоомуд бас оройтой байгаа шүү дээ. Тоосон цэр их үсдэг энэ төр гэдэг тест. Тэгэхээр одоо бас юу ч хэлмээр энэ ер нь эрүүл ахаа ариун цэрийг хангаж л хүүхдүүдийнхээ ариутгалыг сайн хийж л байгаас л гэж бодож байна. Германд бол ерөөсөө энэ хүүхдийн тоглоомд бол маш хатуу хяналттай байдаг шүү дээ. Тамийн ядахтай ховын цэргийнд нь бол токсик гэдэг нэг актер хортой бодис их ордог. Тэр бодисыг бол оруулах тэр доо цэмжиг нь үүс машин дэр манайх бол нэг оруулдаг байгаль хувь байгуулга учраас мэрэгжлийн хяналт хяналт явахгүй өөр хяналт явах газар байхгүй тийм байна. Тэгэл Монголын цэцэрлэгүүд бол бүгдөөл адилхан дурдсан орж ирсэн тоглоомтой байгаа шүү дээ. Тэгээ одоо уулстай яраал арга хэмжээ авахгүй бол тэгээд бит хэд одоо энд ингээд наадхаар чинь тоглоулахгүй гэх одоо бас хэцүү шүү дээ. Аа тийм ээ. Цэцэрлэгүүд харин угаасаа нөө одоо хятад улс чинь хүүхдийн тоглоомын үйлдвэрлэгчээр угаасаа дэлхийн бусад улс оронд ч гэсэн хаасаг бол хэттэй Made in China гэсэн тоглоомод орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр бас энэ бас маш сэтгэл эмзлүүлэх асуудалтай. Хортой ямар нэг хортой хүүхдэд гэм хортой тийм тоглоомын маш ихээр оруулж ирж байгаа. Манай үн дээр одоо манай худалдаа эрхэлж байгаа хүмүүс ч гэсэн бас энэ нэлэх жоохон хүүхдүүдийнхээ аюулгүй байдалд анхаарсан тийм тоглоомыг яг оруулж ирж байгаа. Боловсрал сошиаллог ухааны сайд Отгон Баяр ярих та. Төрөө цэцэрлэгийн хүүхдүүдэд зориулж тоглоом худалдан авч өгөх нөөц бололцоо байхгүй гэж байна. Эцэг гхийн одоо өгч байгаа хандив хандвар л одоо хүүхдийн тоглоом наадгыг авдаг. Тэгэхээр зэрэг төвлөрсөн хангалт байхгүй байгаа тохиолдолд одоо цэцэрлэгүүд өөрснөө авч байгаа. Тийм болохоор бид нар тэднийхэн чанарыг тэр болгон хангаж чадахгүй. Тэгээд энэ манад нийлэгдэж байгаа тоглоом наадгачтай урдас л ирж байгаа шүү дээ. Тэгээд тэрний чанар маны ямар үлэг асуулт нэмэгдэхтэй юм л үнэ. Баянзүрх дүүргийн 52 дугаар цэцэрлэг өнгөрсөн хавар бүх тоглоомоо шинчилж модон тоглоом болгосон байна. Модон тоглоом нь хүүхдийн эрүүл мэнд болон аюулгүй байдлыг нь хамгаалж чаддаг байна. Нэг олон улсын байгууллагаас тийм ээ дэлхийн зөнгөөс тэгээд боловсролын яамнаас дандаа модон тоглоомнууд өгсөн байгаа. Хүүхдийн эрүүл ахуйгаа шаардлагад нийцсэн. За яг хүүхд тоглох тохиромжтой хурц ирмэг өнцөггүй ийм тоглоомнуудыг манай хавар авсан байна.